Сайн байцгаана уу? Би Wagner-аас тоног төхөөрөмж компани бүтээгдэхүүний мэрэгчлэн буян дэлгэр байна. Өнөөдөр та бүхэнд CAT 349D2 загварын нөхцөл байдлыг танилцуулна. Скотер маань Assert C13 хөдөлгүүртэй. Assert C13 хөдөлгүүр нь төлш баг зарцуулдаг давуу талтай бөгөөд 12.5 литрийн багтаамжтай 301 кВт буюу 403 морины хүчин чадалтай хөдөлгүүр байгаа. За энэ хөдөлгүүр нь болохоор гидр электрон инжектор системтэй буюу энэ системийнхаа одоо давуу талаар түлшийг илүү бага зарцуулдаг тийм хөдөлгүүр байгаа. CAT 349D2 загварын экскаватор маань өөрөө эко болон power гэсэн хоёр гормоор ажилладаг. За эко горим дээрээ ажиллаж байгаа тохиолдолд өмнөх загварын CAT 349D гэдэг загвараас 24% илүү бага түлш зарцуулдаг давуу талтай. Явх хэдэн ерөнхий араам, урт болон богино сумны хувьд болохоор маш сайжруулсан хатуу гангаар хийгддэг. Мөн CAT-ийн үйлдвэр дээр болохоор роптор гагнагдчих хийгддэг байгаа ерөнхий араамын хувьд болохоор. Явх хэдэнгийн хувьд болохоор хатуу материал зориулагдсан, илүү их чулуу шороотой газар явахд зориулагдчих хийгдсэн чанартай байдаг бөгөөд гинжний холболтын төлөкний хувьд болохоор стандартар үйлдвэрээс тослоготой ирж идэг. Өмнөх загварын экскаваторудад болохоор тодорхой мот цагууд тос бүр дээр тослогоо хийдэг байсан бол одоо энэхүү үед ангийн хувьд болохоор энэ экскаватор төр ерөөсөө насжилтынхын турш стандартаараа үйлдвэрээс тослоготой ирдэг. За кабиний хувьд бол маш тухтай байдлаар оператерт ая тухтай байх байдлаар бүтээгдсэн бөгөөд удирдахад хэлбэр үзэгдэх орчны хувьд бол маш сайн. За цонх маань дээшээ онгоодог, нарны туяанаас хамгаалсан хөшигтөө. За битлийн тааз маань бас онгоодог загвараар бүтээгдсэн байгаа. За хянах самбарын хувьд бас хянах төвчлөрүүдийн хувьд бол оператерт илүү хөрвүүлцэхэд боломжтой байдлаар хийгдсэн байгаа. Мөн дээрэс нь аюулгүй ажиллагаа талаасаа ухрахын камерыг бол байнгын хянах самбар дээрээсээ хянах боломжтой. За тэгээд битүмжийн хувьд бол маш сайн гэсэн дуу болон тоос шорооны битүмжээс хамгаалагдсан. Маш ая тухтай байдлаар бүтээгдсэн кабинтэй экскаватор юм аа. За шанагны хувьд бол хүнд хатуу материал зориулагдчих хийгдсэн байгаа. 321 м3-ийн багтаамжтай. За шүд болон хажуугийн ирний хувьд бол хөс рүү аягүй хурдан хугацаанд нэвтэрч орох загвартайгаар хийгдсэн байгаа. Ерөнхийдөө экскаватор маань 7.2 м-ийн өнд ух чадвартай. CAT брендийн хувьд болохоор бас нэгэн давуу тал нь цахим технологид хөрөнгө оруулдаг байгаа. Тэдгээрийн нэг нь бол продакшн төхөөрөмж гэдэг. За CAT 349D2 загварын экскаватор маань өөрөө product link төхөөрөмжтэй. Энэхүү төхөөрөмжийн тусламжтайгаар тухайн техник байна. Хаана байрлаж байгаа байршил болон ажилсан нормалцсан мот цаг тухайн цагуудад зарцуулсан төршиг алсын зайнаас хүссэн газараасаа хянах боломжтой байдаг. Мөн дээрэс нь эвдэрлээс урдчилсан сэргээс нь алдааны кодуудыг бас хянах боломжтой байдаг. За хуучин загваруудын тоног төхөөрөмжүүдэд бол продактлийн төхөөрөмжийг нэмэлтээр суулгадаг байсан бол шинэ загваруудын техникүүдэд продактлийн төхөөрөмж маань үйлдвэрээсээ стандартаар ирдэг болсон байгаа. За өнөөдөр та бүхэнд CAT 349D2 загварын экскаваторыг танилцууллаа. Wagner-аас тоног төхөөрөмж.